Улсын засгийн газрын 2020-с 2021 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2020-с 2023 оны хэрэгжилт Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлан төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын хороо 2024 оны 3-р сарын 20-ны өдрийн хамтарсан уралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын их хурлын хяналтлагын тухай хуулийн 17-р зүйл, Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйл зөвл заасны дагуу Монгол Улсын их хурл Монгол Улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чигэд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн тухай жилийн явцын тайлан улсын хурлын жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлантай нэгтгэн хууль заасан хугацаанд хяналт хэлэлцэх зохицуулалттай. Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйлийн 114-ийн 8-р хэсэг заасны дагуу улсын хурлын тамгын газраас Монгол Улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 2023 оны биелэлт, Монгол Улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2023 оны хэрэгжилт, Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайланд засгийн газрын 2020 оны 206-р тогтоолоор батлсан бодлогын баримт бичгийн хэрэгжилт, захиргааны байгууллагын үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийх нийтлэг журмын дагуу хяналт шинжилгээ үнэлгээ хийж ирүүлснэг та бүхэндээ хүргүүлсэн болно. Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний 75 төсөл, арга хэмжээний хэрэгжилт дүнгээр нь үр дүнтэй хэрэгжсэн 16 төсөл, арга хэмжээ буюу 21.3%, тодорхой үр дүнд хүрсэн төсөл 44 төсөл, арга хэмжээ буюу 58.6%, эрчимжүүлэх шаардлагатай 2 төсөл, арга хэмжээ буюу 16%, үр дүнгүй буюу зорилтод үр дүнд хангаагүй 3 төсөл, арга хэмжээ буюу 4% байна. Бодлого төсврийн хувьд хамаарах төсөл арга хэмжээний нийт 201 шалгуур үзүүлэлтийн хэрэгжилтийн 70 шалгуур үзүүлэлт нь үр дүндтэй, 84 шалгуур үзүүлэлт нь тодорхой үр дүнд хүрсэн, 36 шалгуур үзүүлэлт эрчимжүүлэх шаардлагатай, 11 шалгуур үзүүлэлт үр дүнгүй гэж тус тус үнэлэгдэв. Монгол Улсын их хурлын 2022 оны 5-р сарын 26-ны 23-р тогтоолоор батлсан Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний хүрээнд 5 бодлого 75 төсөл арга хэмжээ 201 шалгуур үзүүлэлтийг төлөвлөж 79.2% гүйцэтгэлтэй хэрэгжүүлжээ. Төлөвлөгөөнд тусгсан хөгжлийн үндсэн 5 бодлогоос эргэн төвтэй хөгжлийг дэмжсэн засаглалын бодлого хамгийн өндөр буюу 92%, эдийн засгийн бодлого хамгийн бага буюу 76.1% хэрэгжилттэй, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 82%, байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах ногоон хөгжлийн бодлого 79.1%, эдийн засгийн бодлого 76.1% хэрэгжилттэй үнэлгдсэн байна. Монгол Улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөнд заасан бодлого төсврийн хэрэгжилтийг авч үзвэл дараах байдалтай байна. Нэг хүний хөгжлийн бодлогын хэрэгжилтийн дунджийн хувь үзүүлэлтээр дунджаас доогуур түвшинд байна. 2. Эдийн засгийн бодлогын хэрэгжилтийн дундаж хувь буюу бусад бодлоготой харьцуулахад хамгийн бага түвшинд байгаа боловч санхүүжилтийн цар хэмжээ болон Монгол Улсыг 2021-с 2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд туссан байдлын хувьд бусад бодлогоудаас өндөр түвшинд байна. Мөн Монгол Улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд заасан хяналт шинжилгээ үнэлгээ шалгуур үзүүлэлтийн хувьд харьцангуй өндөр түвшний гүйцэтгэлтэй гарчээ. Энэ эдийн засгийн хүндрэлийг богино хугацаанд давтуулж, өрийн менежментийг сайжруулж, эдийн засгийн тогтвортой хүртээмжтэй өсөлтийг хангах зорилт бүрэн хэрэгжсэн буюу 2023 оны өөрчлөсөн гүйцэтгэлээр эдийн засгийн бодит өсөлт 7% хүрч, макро эдийн засгийн ихэнх үзүүлэлтүүд сайжирсан. Тухайлбал нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 763.4 тэрбум төгрөг юм. Гадаад худалдааны тэнцэл 5.85 тэрбум 932 сая ам доллар юм. Төлбөрийн тэнцэл 1.457 тэрбум ам долларын ашигтай тус тус гарсан. Мөн хэрэглээний үнийн индекс 7.6% болж буурсан. Гадаад валютын алтан нөөц 4.921.5 сая доллар үжилсэнтэй холбоотой байна. 3. Эргэн төвтэй хөгжлийг дэмжсэн засгийн бодлогын хэрэгжилтийн дундаж хувь хамгийн өндөр буюу 92%. Санхүүжилтийн хувьд хамгийн бага. 3. Байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах ногоон хөгжлийн бодлогын хэрэгжилтийн дундаж хувь болон санхүүжилтийн
хувьд бусад бодлогоос харьцангуй бага байгаа хэдийч бусад үзүүлэлтээр дунджаас дээгүүр байна. 5. Нийслэл бус орон нутгийн хөгжлийн бодлогын хэрэгжилтийн дундаж хувь болон санхүүжилтийн хувьд бусад бодлогоос харьцангуй бага Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл заасан төсөл арга хэмжээндээс бага байна. Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөнд заасан төсөл арга хэмжээ бүрэн хэрэгжээгүй бол түүний шалтгаан нөхцөлд хийсэн шинжилгээний хувьд давтсан тоогоор Монгол улсын 2023 оны төлөвлөгөөнд заасан төсөл арга хэмжээний 34.9% нь үйл ажиллагааны зохион байгуулалтаас 22.3% нь санхүүжилтийн байдлаас 19.2% нь төлөвлөлтөөс 16.6% нь шийдвэр гаргалтын удаашралаас 7% нь тоотоос хамааралгүй хүчин зүйлсээс тус тус шалтгаалan бүрэн хэрэглэг байна. Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд үндэсний нэгдмэл үндэс зүйл, хүний хөгжил, амьдралын чанар бодож давхар, эдийн засаг засаглал, ногоон хөгжил, амар тайван аюулгүй нийгэм, бүс орон нутгийн хөгжил, Улаанбаатар ба дагуулхад гсэн үндсэн 9 зорилтын хүрээнд 47 зорилт төвч 243 арга хэмжээг төлөвлөсөн. Монгол улсыг 2021-2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 47 зорилтод хамаарах 243 арга хэмжээний хэрэгжилт 2023 оны байдлаар 80.4% хэрэгжилттэй байна. Монгол улсыг 2023 оны Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний биелэлт нь Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл заасан зорилтын хэдэн хувьд хүрсэн, шалгуур үзүүлэлт хангасан хэсгийг төсөл арга хэмжээд тус бүрийн хуваар харьцуулан тооцох тооцооллын хувьд Монгол улсыг 2020-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг боловсруулахтаа бодлогын зорилго, зорилт, арга хэмжээний хүрэх үр дүн болон хяналт шинжилгээ, үнэлгээний шалгуур үзүүлэлт, хүрэх төвчний үзүүлэлтийг жил жилээр тодорхойлоогүй. Бодлогын баримт бичгүүдэд заасан арга хэмжээнүүдийн харьцуулан шинжилгээ шалгуур үзүүлэлт нь үзүүлэлтүүд нь ялгаатай байна. Монгол улсын засгийн газар 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг засгийн газрын 2020 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн 203 дугаар тогтоолоор баталсан бөгөөд төлөвлөгөө нь 6 бодлого 259 зорилтын хүрээнд хэрэгжүүлэх 1087 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Тус хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээг төлөвлөхдөө санхүүжилтийн их үүсвэр, шалгуур үзүүлэлт буюу объектер буюу гүйцэтгэх ажиллаар нь салган томьёолж 44 арга хэмжээг давхардуулсныг хасаж 2020-2024 онд нийт 1042 арга хэрэгжүүлж ажилласан бөгөөд Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилт 2023 оны байдлаар 74.2% өссөн дүнгээр 73.8% хэрэгжилттэй байна гэж дүгнэж ирүүлсэн байна. Монгол улсын засгийн газар хэрэглэх газраас Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2020-2023 оны хэрэгжилтийг 73.8% гэж үнэлж ирүүлсэн бол улсын хурал энэ тамгын газраас хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлсэн арга хэмжээ, үйл ажиллагааны гүйцэтгэлийг хавсан зорилт, хөрөх төвшөнтэй нь харьцуулан үр дүн үнэлэхэд хэрэгжлийн дундаж 66.8% буюу хөтөлбөрийн хэрэгжлийн эрчимжүүлэх шаардлагатай гэж хэлсэн байна. Улсын хурлын тамгын газраас хяналт шинжилгээ үнэлгээ хийсэн нийт 982 арга хэмжээнээс 2023 оны байдлаар 218 арга хэмжээний хэрэгжилт хангалтгүй буюу 0-30% үнэлэгдсэн бодлого тус бүрийн хэрэгжлийн үнэлгээ буурахад нөлөөлсөн болно. Хэрэгжилт хангалтгүй 218 арга хэмжээг бодлого тус бүрээр нь авч үзвэл 1. COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй нийгэм эдийн засгийн хүндрэлийг даван туулах бодлогын хүрээнд 5 арга хэмжээ, хүний хөгжлийн бодлогын хүрээнд 58 арга хэмжээ, эдийн засгийн бодлогын хүрээнд 113 арга хэмжээ, засаглалын бодлогын хүрээнд 30 арга хэмжээ, ногоон хөгжлийн бодлогын хүрээнд 4 арга хэмжээ, нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлогын хүрээнд 8 арга хэмжээ тус тус эзэлж байна. Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 3 дахь хэсэг заасны дагуу үндэсний аудитын газар Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн үр дүнд хийсэн аудит тайландаа хэрэгжилт 70.8% байна гэж тусгажээ. Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 6 бодлого 23 зорилго 261 зорилт төхий 1046 арга хэмжээний 2021-2024
23 он хэрэгжилтэнд аауд хийхэд хөтөлбөрт оролцогч талуудын ажлын уялдаа холбоо хангалтгүй арга хэмжээ шаардлагатай төсөв хөрөнгөнд батлагдаагүйгээс тухайн зорилт арга хэмжээний хэрэгжилт зорилт үр дүнд хүрээгүй хөтөлбөрийн биелэлт 70.5% тав байна гэж дүгнсэн байна. Төрийн байгуулалтын эдийн засгийн байнгын орооны хурлаанаар дээрх асуудлыг хэлцэх үед улсын хурлын гишүүн Цэмөнх Цэцэг шинжилгээ ухаан судалгаа шинжилгээний салбарын арга хэмжээний биелэлт хангалтгүй байгаа талаар спортын төв ордон хөгжлийн бэрхшээлтэй хүн зориулсан тусгай тоног спорт зохицуулбар нийслэлийн спортын бүтээн сургалтад дунд сургуулийн барилгын ажил хийгдээгүй шалтгаан нөхцөл гэмтгэргээс урьдчилан сэргийлэх дассан зогсоох ажлын үр дүн захин машин дах гэмтгэрхтээ тэмцэхтэй холбоотой тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлсэн эсэх талаар улсын хурлын гишүүн Гамболд Монгол улсыг 2021-с 2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд тусгагдсан эмнэлгийн хэрэгслийн чанар, аюулгүй байдлыг хангах хангамж хүртээмжийг нэмэгдүүлэх төсөл арга хэмжээний хэрэгжилт хангалтгүй байгаа талаар төрийн үйл ажиллагааны бүхэн шатнд шилэн дансны тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах холбогдох хуулийн дагуу мэдээлэл олон нийтэд ил болгоогүй төрийн байгууллагын удирдлагад хариуцлага тооцох хэсэг талаар улсын хурлын гишүүн оюунчмид ажилгүй байдал ядуурлын эсрэг авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнгийн талаар үеийн хамгаалтын далангийн санхүүжилт нөхөн жирлэнгийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр хуваарлагдсан төсвийн зарцуулт болон тус төсөл арга хэмжээний биелэлт хангалтгүй байгаа шалтгааны талаар улсын хурлын гишүүн Чэ Ундрам Монгол улсыг 2021-с 2024 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд тусгацсан хөдөө орон нутгийн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх малын гаралтай түүхийд үйлдвэрлэгчд болон тарэлийн эрхлэгчдийг дэмжих малын гаралтай түүхийг боловсруулах зохицуулбар байгуулах төсөл арга хэмжээний хэрэг хангалтгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Бэ Баттүмөр улсын хэмжээнд 2023 онд ажлын байр, өрхийн орлого, дунжид давхаргын иргэд тооны өсөлтлөн ядуурлын төвшин буурсан эсгэлтэл талаар улсын хурлын гишүүн Тэнг төвшин Монгол улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан сэргээхт эрчим хүчний үйлдвэрлэлийг зохистой харьцаагаар хөгжүүлэх хөлөмжийн хин ялгаруулалтыг бууруулах ногоон үйлдвэрлэлийн төслүүдийг хэрэгжүүлэх хүрээнд энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа үндэсний компаниудад цаашид хэрхэн дэмжих дэмцэн тохиолдолд бүрийн хэрэгжилтийн үр дүн нэмэгдэх боломжийн талаар Монгол улсыг 2020-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд тусгагдсан орхон онг төсөл арга хэмжээний хэрэгжилт хангалтгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Оо Цогтгэрл Монгол улсын эдийн засаг өссөн үзүүлэлтэд хэдий ч ядуурл буурах байгаа шалтгааны талаар аливаа тэмцэх хүрээнд төрийн өмчлөлт компаниудын засаглал төрөлд хийсэн өөрчлөлт хөдөлмөрийн насны иргэд гадарнууд удаан хугацаагаар оршин суухаар зорчиж байгаа асуудал хэрхэн анхаарч байгаа талаар тус асуулт асууж хариулт авлаа. Монгол улсын хурлын гишүүн Цэ Цэрэн Бунцаг энэ инх болднаар бодлогын баримт бичгүүдийн хэрэгжилт тайлгансан байдлаас үүсгэж тухайн онд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний хүрээнд хийсэн ажил хүрсэн үр дүн тодорхой бос байна. Монгол улсын хөгжлийн урт дунд богино хугацааны бодлогын баримт бичгүүдийн хоорондын уялдаа холбоог сайжруулан зөвсөлж нэгдсэн зорилгод чиглүүлэх хөгжлийн бодлогын нэгдвэл байдлыг хангах цаашлах хөгжлийн бодлого төлөвтөнд төсвийн уялдааг хангаж үр дүн суурилсан төлөвлөлт төсвөл тайлагнал хөндлөнгийн хяналтын тогтцоог нэвтрүүлэх хэрэгжүүлэх чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжүүлж буй үр дүн суурилсан төлөвлөлт төсвөлөлт төслийн зөвлөмжийг орны онцлогтой тохируулан хөгжлийн бодлого төлөвлөлтөндөө нутгшуулан авч хэрэгжүүлэх шаардлага бий болоод байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 2023 оны биелэлт Монгол улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2020-с 2023 оны хэрэгжилт Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайланд хэлсэн талаар төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын орооны санал дугуйлтыг хэлсэн шийдвэрлэхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.